Шүү. За. Уцгаартай. Оо, за тийм яа. Ингээд хэлчих юм шүү дээ. Амартай яа. I could stay like this, forever following you. Just don't get too far, and I'll be right where you are. You're a dream that I could finally see. I just want us to always be, to always be. Сайн байцгаана уу? За та нартайгаа уулзаж байгаадаа баяртай байна. Он гарснаас хойш одоо ингээ 2 дахь дугаар. Гэхдээ 36 дахь влог маань байгаа. За энэ удаад би та нартайгаа ямар байдлаар уулзаж байгаа вэ гэхээр төрсөн өдөртөө зориулсан зураг авалтынхаа хэсгээс уулзаж байна. Ерөөсөө хэн нэгэнд мэддэхгүйгээр гэрийнхээ одоо гэр бүлийнхээ хүмүүстэй найзуудаа хинт ч мэддэхгүйгээр одоо энэ зураг авалтыг төлөвлөсөн байгаа. Энэ артлын энэ хааны бас бэлдүүлж хийлгээд өөртөө ийм хувцас зориулж хийлгээд дуртай өнгөөрөө. Тэгээ төрсөн өдөр гэдэг бол тий бас хүн болгоны хувьд тий чухал баяруудын нэг байдаг. Яагаад вэ гэхээр хүн болж төрнөө, хүн хэмээх тий энэ гайхамшигтай хувь тавилан одоо авч төрнөө гэдэг бол бидний хувьд бол үнэхээр гайхамшигтай баяруудын маань нэг байдаг. Тэгээ би өнөөдөр яг одоо хайртай ээжтэй чин сэтгэлийн мэндчилгээг хүрхийг хүсэж байна. Ер нь эмэгтэй хүн өөрөө их хүн басны дараа л одоо ээжийнхээ ачийг заавал хариулах хэрэгтэй юм байна. Одоо ээж гэдэг хүн биднэрт те ямар чухал өөр гэрэлтаагаар өнөөдрийн биднийг бий болгосон бэ гэдэг тийм бодомжинд автдсан байлээ. Тэг би анхныхаа охиныг төрүүлээл яг тийм бодомжинд автчихсан. Тэгээл 5 охинтой болсны дараа ээжийг бол маш ихээр одоо бүр илүү ихээр хайрлах болсон. Урд нь бол хайрлж байгаагүй юм гэж хэлж байгаа биш шүү. Илүү ихээр хүн ээжийг хайрладаг болт юм байна. Тэгээд яг одоо миний хайртай ээж та үзэж байвал ээжээ охин таньдаа маш их хайртай шүү. Хевлэдээ тээх цагаасаа л эхлээл те бүхэл зүйл дээр охиныхаа талд байж, охиноо хайрлаж одоо өнөөдрийн уран холбоог бий болгосон таньдаа маш их баярлалаа. Охин нь бол аав таярынхаа үргэлжлэл ээжийнхээ ачийг хариулах хамгийн том одоо хэлбэр бол одоо зөв хүн байх, сайн хүн байх тий бусдын төлөө амьдрах, үр хөвгтэй одоо эрүүл саруу сайхан өсгөж байж болох хажуугаар нь мэдээж ээжийн сэтгэлийг зовоохгүй бусад зүйлс дээр гэсэн тий үлгэр жишээ байхыг би бол ойлгодог. Тэгээд таныхаа ачийг охин насан туршдаа хариулж явах болно. Таньдаа маш их хайртай шүү гэж хэлмээр байна. Хайртай бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Яг одоо би нэрийг одоо нэг бүрчлэн хэлж олж чадахгүй. Гэхдээ зүрх сэтгэлд маань өөрийн гэсэн орон зайгаа эзэлсэн маш их одоо олон хайртай хүмүүс би та нартай бүгдээрэнд нь хайртай шүү. Найз нөхөдтэй, гэр бүл, хайртай эгч дүүс тий. Одоо миний зүрх сэтгэл дотор байгаа тэр орон зайг маань одоо хайраар дүүргэж яадаг та нартай бүгдээрэнд нь чин сэтгэлийн талархлыг илэрхийлье. Мөн бас намайг урлагийн хүн болсон цагаас хойш хамт байгаа гайхамшигтай зөвлөгч эгч нар тий
мөн бас хамтран ажилладаг бүх байгууллагынхаа нийт хамт олон та нартай маш их баярлалаа гэдгийг хэлмээр байна. Тэгээ энэ удаад бол би ширээ тойрч суугаад найзуудтайгаа тий одоо хоол идээд ойр зөрийн зүйл ярилцах тэр одоо төрс өдөр тэмдэглэдэг сонголтоос татгалзаад арай өөр байдлаар төрс өдрөө тэмдэглэхийг хүсэж байна. Одоо нас ингээ яваад ч юм уу тий хүн бас нэг өөр ийм амьдралын хэлбэрүүд өөр хүслүүд бас бий болдгийм байна. Арай нэг дотгошоогоо өөртөө болон хайртай хүмүүст минь тав тухтай тийм сонголтуудыг хийдэг болжээ. За тэгээд энэ ташрамд бас миний ээжээс ялгаагүй би бас хайртай хадам ээжтэй бас маш их баярлаа гэж хэлмээр байна. 5 хүүхдийг бас төрүүлж өсгөөд явж байхад минь үргэлж чадаа хамт байж тий төрсэн ээжээс маань тутгааргүйгээр хайр халамжийг надад өрөөлж миний хүүхдүүдийн сайхан эмээ байдагт сайн зөвлөгч байдагт тий үлгэр дуурайлан байдаг тандаа маш баярлдаг шүү. Мөн бас хадам аавдаа, мөн бас хатам эгчтэй болон түүний гэр бүлийнхэнд чин сэтгэлийн одоо халуун хайрыг талархлын хамт одоо илгээж байна. Ер нь хүн гэдэг амтан чинь яг ойр байгаа хүнийг ингээд хайрлаад байгаа мөртлөө би хайртай шүү гэж юусоо хэлж чаддгүй. Хүн гэдэг чинь өөрөө сэтгэлийн амтан учраас урмын сайхан үгэнд урамшчихдаг. Ганцхан гоё одоо гал цаг ирч хүч нэмэх үг хэлгээд хүн нисэл явдаг штэ. Тийм болохоор эргэн тойронд байгаа хайртай хүмүүсээ та нар маань тий бас үргэлж одоо хайрлаж хайрынхаа тэр гал халуун үгсийг бас дандаа бэлгэлж байгаарэ. Мөн бас өнөөдөр буюу 1 сарын 7-нд төрсэн бүх хүмүүстэй, нэг өдөр төрсэн бүх хүмүүстэй нэг өдөр төрсөн шүү. Та нартай одоо төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэе гэж хэлмээр байна. Ер нь материйн ордон төрсэн хүмүүс чинь айгүй айхтар хүмүүс байдэн штэ. Маш их тууштай, зүтгэлтэй, их үнэнч, тууштай, шудраг тийм хүмүүс байдаг. Ер нь бол баг хурангуугаар тодорхойлох юм бол ээж шиг тий ямар ч хүний хувьд ээж шиг хүн байждаг гэж хэлдэг. Тэгээд энэ ордон төрсний бас нэг одоо утга учир ч юм уу би өөрөө бас цаагаараа нэг жоохон тиймэрхүүл хүн л дээ. Тэгээд нэг материйн ордныхандаа 1 сарын 7-нд төрсэн та нартаа баярын мэнд хүргэе. Тэгээд бидэнтэй хамтаагаарай. Лого өргөжлүүлээд үзээрэй. Одоо би жоохон зургандаа ороод сахилга гутлаа. Өдөр нэг тийш орё. Энэ болохоор миний өөрчлөлтөд дэлгүүр байгаа. Ер нь та нар бас мэдчихэж магадгүй. Орё. Zeston Square-ийн нэг давхар. За сайн уу. Шинэ минь. За. Өө сайхан байрласан. Та нар нэр надад айгуу гоё мэдлэгээ явуулсан байсан. Би бүр амар баярлаад айгуу таалагдсан бүр. Би бүр амьдралдаа бас тиймэрхүү мэдлэгээ олон авч байгаагүй. Тэгээд тэр мэдлэгэнд айгуу хөөрөөд тэгээд танаа нөгөө хүрэж ирсэн хүн шинэ бараа ирж байгаа гэдгийгсэн. Тэгээ их чинь нөгөө бааныхаа хөөсийг тэгээд дээрэс нь юугаа авах гээд шампунь авах гээд бас нөгөө нэг essential oil-аас peppermint ирсэн. Ойр тас нөгөө жоохон аюутай ийм гоё мэдлэгээр. За тэгэхээр би хувцас сайхан тайлчлаа. Тухтайхан шиг юмнуудаа үзье гэж бодоод гадаа айгуу хүүтэн байна.
Тэгээд яг энэ хүүтний үед болохоор нөгөө ханиад бас айгүй ихсэж байна. Тэгэхээр би essential oil-уудаас бас яг тохирох essential oil-уудаа авъя гэж бодож байна. Танад бас ууршуулагч ирсэн байна тий. Энэ нөгөө дуусчдаг. Тий. Тэгээд дээрэс нь яг үнийг хэлгээд одоо сая бол 12 сард бол ерөөсөө өдөрт бараг үсээ 2 удаа янзлсан. Маш их тослогдсон, маш их ачаалттай байсан. Тэгээд үсний хувьд жоох асуудалтай байгаад байна. Уналт нэмэгдсэн байна. Аюу хуурайсан байна. Доогоороо жоохон салаасан байна. Тэгэхээр би шампунуудаа авъя. Танад ч одоо би бараг хамгийн сүүлд хизээ ирлээ. Нэг ирсэн шүү дээ. Тийм шүү дээ. Тэрнээс хойш нөгөө авсан банны хөөс мөс ч одоо дуусч байгаа байхгүй юу. Тэгээд бас хүүхдүүдийн нөгөө sweet almond oil гэдэг нөгөө гоё тос идэг шүү дээ тий. Тэр тосноосоо бас аммаар байна. Тийм харшилтай болон одоо диатезтэй хүүхдүүдэд аягүй тохиромжтой тийм тос байгаа ээж нараа. Тэгэхээр бүгдээрээ тухтай бүгдийн сайхан харцгаая. Шампунууд ямар шампунууд ирсэн бэ? Шинэ маш олон шампун ирсэн гэдэг хэлжсэн. Тэгсэн савлгаанууд маань аягүй олон төрлөөр өөр жижигээс авах одоо том хүртэл бүр 4 савлгаагаар ирсэн байгаа. Аа энэ одоо байна тий. Ингээд 250 грамм та. Бир обстой нөө шар айрганы найрлагатай шампун байгаа. Таны нөгөө авсан хорс зээл буюу нөгөө морины сүлийн найрлагатай үс уналтанд зориулсан. Үс уналтных чинь шүү дээ тий. Танаа нөгөө нэг бүтээгдэхүүний шампуныг надаас аягүй хүн асуусан. Цагаан үс урахаар нөгөө цаанаас нь хар үс ургуулдаг. Одоо тий тэр шампуны ханаа энэ ингээд бас ингээд жижиг дунд том гэдээ бас аягүй олон. Энэ бас ингээд жижиг савлгаатай ирсэн юм байна. За эгчнэр надаас өсчин дээр таарад асуудаг эгчнэр нөгөө одоо цагаан үс ургаж байгаа тохиолдолд хэрэглэх тохиромжтой үсийг цаанаас нь яг уг өнгөөр нь ургуулж өгдөг ийм одоо үр дүн бүхий одоо шампунь байгаа. Жишээ нь энэ бол үс уналтны тийм үс уналтны эсрэг шар арганы найрлагатай. За ер нь ботаникусийн талаар яг одоо манай влогийн ээж нарт нэг жоохон тодорхой мэдээлэл өгч Чех улсын одоо ийм брэнд байгаа тий. За манай дэлгүүр болохоор ботаникус гэж Чехийн дэлгүүр байгаа. Тэгээд тэндээ шууд хүлэмжтэй тий. Шууд одоо ингээд бараануудаа шууд тэндээ шууд хийгээд тэгээд машин ингээд явуулдаг байгаа. Тэгээд гол нь 100% яг органик 100% органик гэдгээрээ бас их таатай тийм. Гэхэд ямар ч силикон минерал бол юу ч агуулаагүй. Яг үнэ. Энэ онцлог надад маш их таалагдсан. Бид ер нь бол амьдралын одоо ингээд органик хэлбэрлөө одоо бүгдээрээ ингээд бүр хоол, хүнс, хэрэглээ бүхий л зүйлээрээ нэвтрэн орж байгаа. Тийм эрүү үед амьдарч байна. За Botanicus брендийн хувьд болохоор өнөөдөр би одоо төрсөн өдөр маань болж байгаатай холбогдуулаад ээжтэй бэлэг сонгохоор ирсэн байгаа. Тэгээд ээжтэй би бас бодож ин цагаан ус маш их ургацдаг манай ээж. Ерөөсө үсээ будаал 7 хоногийн дотор дахиад цагаан ус нь гарчдаг. Тэгэхээр одоо Botanicus-ийнхаа цагаан усны эсрэг тий ургалтын эсрэг одоо энэ шампуна хэдэн сараар нь авч өгөөд яг товштой хэрэглүүлье. Дээрээс нь Botanicus-ийн надад бас нэг таалагддаг юм юу вэ гэхээр ийм гоё organic lava байгаа. Энэ лав бүр ямар гоё асалттай гэж санана. Ер нь ээж нараа сүүлийн үед бол ингээд хит их үнэртэй ч юм уу те одоо үнэртүүлэгч агуулсан ланерыг бол бас хэрэгэлдэг басан худалдаанд маш их байдаг басан. Тэгэхээр та нар маань орчныхаа энергийг цэвэрлэх гэж байвал те одоо лаа асаахыг хүсч байвал ийм гоё органик лаануудыг хэрэглээрэй. Өө наад чинь лавандартай те энэ лавандартай одоо бааны хөөсийг та нартай би харуулъя. Дотроо ингээ ургамал нь байж байгаа өөрөө. Би чинь намар авсан штэ. Тэгэхэд одоо бараг сайхныг хүртэл хэрэгжилж байгаа байхгүй юу. Тэгээ хамгийн онцлог нь манай хүүхдүүд орох дуртай. Үнэр айгүй гоё тавцсан. Тэгээд наача ямар нэгэн харшил нөлөө бол угаасаа юу ч яахгүй. Тэгээд 100% органик учраас тэгээд арсыг дээд зэрэгээр чийшүүлж байгаа. Өөр шинээр юу ирв? Өөр манай нөгөө нэг зохины тоснууд маань хүмүүс нөгөө нэг юм асуудаг тийм зохины тосыг бас харуулъя. Одоо энэ зохины тос маань ихэд одоо маш олон төрлийн нөгөө витамин агуулсан. Дээрээс нь яг нөгөө зохины эргэн тойрны хялгсан үйлчлэгийг аюул сайн арилгах үйлчлэгээтэй тийм. Таны нөгөө нэг essential oil тийм. Peppermint энэ үнэрнээс бүр хизээж уудахгүй бүр үнэхээр дахин тавтагдчихгүй мэдрэмж өгдөг. Энэ нөгөө цайны модтой бас. Цайны модтой нэг үнэрлж үзье да та. Айгүй хавдаг. Essential oil гэдэг нь бол Монгол нэрээр бол нөгөө амин тос гэдэг байгаа. Тэгээд одоо ерөнхийдөө 21-р зуунд нөгөө нэг эмээр нөгөө нэг бараг имжлэхэ байсан тийм. Бараг шууд органик юм өнөр болгон бусад юм уу. Энийг бас хүүхдүүдтэй айгүй их авдаг хүмүүс. Энэ нөгөө нэг дархлаа айгүй сайн сэргээдэг. Одоо мартаг байгаа дэр энэ хоёроос шууд авч идэх үү? Шууд авч.
ер нь би чинь юм ярьж байгаа л тэгэл зорилгоо мартчихад гараа явдаг тийм сонио хүн шүү. Тийм болохоор зорилгоо биелүүлнэ. Тэгээ шампунуудаа аваад лавандертай юу авчи, бааны хөөс авчи. Тэгээд гэрийнхээ лаанаас авна. Алмонд нөгөө хөвгттэй. За энэ болохоор манай хоёр ихрийг одоо тий маш хөөрхөн чирэгжүүлээд тэгээд ер нь бол ихэр хүүхдүүд аюу жим бахта төрт юм байлээ. Тэгээд биений арьс хүртэл ингээл нэмгэн аюу эмзэг байсан. Тэгээд баг зэрэг нэг нь болохоор юм харшламтгай байхгүй юу? Нэг нь урамлын тас төрхэд нөгөөтгөнд нь төрхэд харшламтгай нь ингээд шууд нүрээр юм туурдаг. Тэгсэн энэ sweet almond oil ингээд нүр нь төрхэд ирсэн чинь арьс нь аюу хөөрхөн болоод яг ингээд нэг төрлөх одоо нэг гоё юм нэг хөрссөн тийм арьстай болж ирсэн. Тийм. Айгу болброо олчдаг. Ер нь тэгээд нэраа хөхтийг ер нь нэг ч өдөр одоо ингээ арчлахгүй байж болтгоо. Нэг л өдөр нүрийн таслахгүй байхад ингээл жоохон халцруутай янз янз болоод ирдэг байхгүй. Яа тэгвэл манай ус чинь айгу хатуулга өндөртэй байхгүй. Тийм болохоор бид нар ус, хоол, хүнс янз бүрийн зүйлнээс шалтгаалаад арсандаа гарч байгаа өөрчлөлтүүдийн одоо ийм sweet almond oil гэдэг энэ тасаар би зассан байгаа. Хүүхдүүд ингээл диабетес ч юм уу одоо нүрээр ингээл баг зэрэг юм туурна штэ тий. Тэр үед ээж нар маань шууд эмээсээ ороод зөвлөгөө авангууд одоо дандаа гормонтой тас зөвлөөл богино хугацаанд бараг 1-2 цагийн дотор алга болдог тийм тас зөвлөждөг байхгүй. Бага насандаа бүр хүүхэд байхдаа нэраа үедээ тийм хүчтэй тас хэрэглэсэн хүүхэд том болоод ямар тас хэрэглэх вэ? Тас мосоор ингээ сар мөжүүлнэ л гэж байгаа юм л да. Гэтэ сар мөжүүлж чадахгүй хэрэглэж байгаа хүмүүс байгаа штэ тий. Усан даруусныхаа дараастай сайхан энэгээр ингээ массаж хийгээл бүх одоо захын одоо нөгөө нэг одоо суц тий судал бүх юм ингээ сайхан нээгээд өгч юм бол хүүхдүүдийн өсөлтөнд хүртэл маш сайн нөлөөтэй байдаг шүү. Тэр нөгөө нийслэлийн эрүүл мэндийн газрын билүү Facebook дээр одоо хүүхдүүдэд ямар массаж хийх үү гэдэг нэг гоё юу гарсан байсан, зөвлөгөө гарсан байсан. Тэгээ тэрийг бас та нар маань хараад тэгээд ер нь массажны тос бол тостой байх хэвээр. Биений одоо нэг арьс чийгшүүлэх тостой байх хэвээр гэсэн ойлголттой байсан бол энэ тас маань болохоор нэгдмэл шууд чийгшүүлээд өгчин, асуудлын шийдчин, сайхан массаж хийчин. За би Botanicus-ийн энэ савн одоо тий савнгийн талаараас их ярмаар санагддаг. Яагаад вэ гэхээр baby soap таны нэг хүүхдээ авсан савнаас ирсэн байгаа. Эмэгтэйчүүдийн угаалгын савнг би бас авсан шүү дээ тий. Маш гоё савн. Гэхдээ миний хараагүй савн ирсэн байгаа байхгүй юу? Rose тий. Ийм савн ирсэн байна. Энэ Rose Day савн болохоор өвөрций болон юутай юм биш үү? Сарны хандтай юм тийм үү? Тий. Үйлчлэг нь яг уу? Үйлчлэгийн угаасаа арсыг угаасаа дээд зэрэгээр чийгшүү зөөлрөх үйлчлэгтэй. Тэгээ гол нь нөгөө өнөр нь аягуугаа биенд ингээ байнга. Тэгээд нөгөө савнг Нэг бүр сарны өнөр байна тий. Савнг нөгөө савнгийн хайрцан дээр тавахаар нөгөө хийд юм ингээд урсгаал. Тий. Тэгж урсахгүй юу? Уяатай учраас та зүгээр ингээд үлгүүр төлөвчүүд байны өрөмч бүр амар гой сэнгэлсэн. Ямар гоё юм бэ тий. Энэ зүгийн болтон дотор лавтагаа бүр Өө тийм биш тхүү. Энэ болохоор хүүхдийн савн бол айгүй зүгээр юм бэлээ. Би болохоор янз бүрийн хөөсөн савн хэрэглээд байдагсан. Тэгээ сүүлийн үед бол ингээд эмэгтэй хүүхдүүдийн одоо нөгөө нэг жиих ингээл тий удаан байлгаж жоох улаалт үүсгээд байгаа. Тэр үед улаалт үүсэх юм бол би энэ савнгаар угаадаг. Улаалтыг маш сайн намжааж өгдөг. Дээрээс нь ер нь аюулгүй хэрэглээ. Органик ийм савнгаар бид нар угааж ингээд ботхоор хүүхдүүд маань тий тэгээ дайлангуяа охин хүүхдүүдийн үед бол эрүүл ахуй тий одоо зөвлөх бүтээгдэхүүнээ хэрэглэхгүй бол ер нь хэцүү шттэ. Ирээдүйд бүгдээрээ л ээж хүмүүс болно. За энэ болохоор эмэгтэйчүүдийн угаалгын савн байгаа. 99% нь натурал, 83% нь органик гэх. Тэгээд наа чи хамгийн зөөлөн савн гэдэг учраас зөвхөн эмэгтэйчүүдээс гадна нүүр барьсандаа ч их айлаландаа болно. Тийм үү? Би бол нүрээ ол угааж үзээгүй. Арсыг бол аюу гоо чигшүүл зөөлрөлтэй. Гэхдээ би бас эмэгтэйчүүд ээж нартаа нэг зөвлөгөө өгмөр л гэдэг л да. Тэрний юу вэ гэхээр надаас ер нь маш олон л тийм хүмүүс ингээл янз бүрийн зүйлүүд асууж идэг. Ер нь яг эмэгтэйчүүдийн одоо угаалгыг бол яг юм зорилтын савнгаар л хийх хэрэгтэй. Одоо энэ нэг пачули болон жераниум гэсэн хоёр эссеншл ойл орсон байгаа. Энэ болохоор яг нэг эмэгтэйчүүдийн одоо яг тийм баланс тэнцвэржүүлэх болон энгийн савнгаар хэрэглэх нөгөө бүх бактери хэрэгтэй хэрэггүй бүх бактери устгачдаг. Энэ болохоор яг хэрэгтэйг нь үлдээгээд хэрэггүй бактерийг яах айгүй гоё тэнцвэржүүлж байгаа. Хэрэгтэй бактери, ашигтай бактери биднэрт байж бид нар эрүүл байгаа. Ер нь бол тэнцвэртэй явж байгаа байхгүй юу? Одоо хотод эзний ашигтай бактери байхгүй болоо гэхэд хүний дархлын системийн 60% гэмтэн гэж байгаа байхгүй юу? За би энэ удаад Botanicus гэдэг ийм гоё органик брэнд дээр ирсэн гэдэг утгаараа
үзээрэй. Одоо влогийн маань дандаа ээж нар үздэг юм чинь. Тэгээд ээж нарын цаана юу байгаа лээ? Энхлийг хөөрхөн үрс байгаа тий. Тэгэхээр тийм хөөрхөн үрстэй зориулаад одоо энэ хоёр сонголтыг хийчлээ. За энэ болохоор нөгөө түрүүний миний яриадсан sweet almond oil. Нөгөө арсыг нь сайхан одоо массажлаад өгчин, чийгшүүлээд өгчин, арсных нь диабетис нөгөө тууралт янз бүрийн асуудлуудыг шийдээд өгчдөг ийм гоё тос. Энийг яг үнийг хэлээд 2 ихэр хүүхдтэйгээ би хэрэглэхэд маш удаан хэрэгэлсэн шүү бүр. Маш бага ордог. Тэгсэн мөртлөө үр дүн аягүй сайтай. Энэ болохоор яг baby soap. Энэ хоёрыг хамтд нь бэлгэлээ. Энэ ямар үнэтэй байлээ? 39900. 39,000. Almond oil, sweet almond oil нь болохоор 39,900. Энэ baby soap болохоор 21,900. Нийлэхээр 61,800 төгрөг юм байна. Тэгвэл энэ хоёрыг нийлүүлээд 5 ээжэд авч идэх үү. За тэгээ ер нь бол манай busy mom vlog болохоор одоо оцсон газар болгоно ингээд бэлэг үлдээчихэд явдаг. Санта юм ааши тий. Тэгэнгүүтээ бэлгийн болохоор одоо влого үзэн хацтангууд маань яг тухайн орчноосоо ирээд авдаг байхгүй нөгөө газараасаа. Тэгэхээр чам татгалуулчих. Чи минь маш гоё үнцэнтэй манай гайхамшигтай үзэгч ээж нарт зориулаад бэлгийн сайхан гарталаад өгчөөрэй. Тэгээ 5 ээжд авъя. Botanicus маань хаана барилж байгаа лээ? Манай дэлгүүр маань Zesty Square-ийн нэг давхарт Botanicus гэдэг яг лифт байж байгаа. Энэ лифт руу ингээд төхөд нэг анхлам сайхан өнөрчим бол тэр Botanicus байгаа шүү. Бэлэг сонголоо ээжтэй. Өөртөө бас хэрэгтэй юмнууд авлаа. Хүүхдийнхээ тасыг авлаа. Тэгээд влогныхаа азтангуудад зориулаад бэлгийг нас авсан. Тэгээд тооцоог нь хийчих. За баярлалаа. За баярлалаа. Өвчтөд тааламжтай байдаг шүү. Тийм ээ, баяртай. I love you. Bye. Мен төргийг баярлалаа. Тэшээ. За өнөөдөр найзтай аяух баярлалаа. Тэгээд сүүлийн хэдэн жил болохоор ингээл өсөө өдрийг янз янзаар тэмдэглэж исэн. Заримдаа ингээд одоо эргэн тойрны хамтарч ажиллах хүмүүстэйгээ заримдаа найз нартайгаар ч юм уу түрүү жил болоод бид гэр бүлийн найзуудаараа тэмдэглэж исэн. Тухайн үед бас хөвтөө янз янзын болол тэг төрсөн өдөр дээрээ бөө баахан юм яриад өнгөрүүлж исэн юм байна. Тэг яг ихрүүдэд төрүүлжээд бас удаагүй байжгаад төрсөн өдөр маань болж исэн нэг жоохон юм хаантай бомбоос юм байж исэн. Тэг энэ жил бас айгуу гоё юм. Найзуудынхаа хүүхдүүдтэй тий агаарт бид нар төрсөн өдрөө тэмдэглэж байна. Ерөөс ямар ч тийм чимэг зүйлд байхгүй яг өөрсдөө ингээд байгаад айгуу баяртай байна. Тэгээд нас яваад ч тэр үү тий бас энэ энгийн минимал зүйл айгуу татагддаг болчихжээ би. Цаг заваа гаргаад сэтгэл зүрхээ тий бүх зүйлээ зориулаад ирснээс нартай баярлалаа. Манай хоол зүйч анзаа Синдрелла арьс гоцлын эмнэлгийн одоо захирал уян маань миний найз Дона Стар атма болно шүү дээ. За манай соёлаа байна. Найсыг маань төлөөл тэгээ бид нэр ингээд тэрэлжид ямар газар оролдог тэрч маунтан лонж тий юм газар одоо төрсөн өдрийн юм хөөрхөн жижигэн парти хийж байна. Тэгээ найс нартай баярлалаа. Бүгд нь аюу хайртай шүү гэж хэлмээр байна. Бидэнтэй хамтаа баярлалаа. TV8. TV8 реклам тавсан хүн зүгээр. За ингээд бид нэр аль гэр бүлийн найзууд тэгээд ануутайгаа найзлаад 5 жил болсон байна. Миний хувьд бол тэгээд сүүлийн үед болохоор яг 10 лаа ингээд 12 гэр бүлийн найзууд болж найзлж байгаа. Тэгээд энэ хугацаанд найзсаа маш олон зүйлийг харж ийн 5 жил болоход гэр бүл маань яаж ануугийн гэр бүл маань яаж өргөжж байгааг. Тэгээд 3 хүүхдээс ихсэлэл би ингээд алга болчихж байгаа. Тэгээд одоо манай том маань ингээд 4 дүүтэй байна гэж төсөөлөхөөр би төсөөлөхгүй айгүй мундаг найзсаа үргэлж
хамгийн сайн зүйлийг авч яадаг, суралцж яадаг. Тэгээд төрсөн өдрийн халуун баярыг хүргэе. Хайртай шүү. Баярлалаа чамдаа. Улаан тод гэрэлтэй үргэлж хамтдаа байгаарай гэж хэлмээрэн. Баярлалаа. Тэнд баг 10 гаруй хүүхдээ нэг зураг авах гэж байсан байж байгаа ч нөөрөөж. Энэгээр чи божигнаад ерөнхий зохион байгуулалт манай Азаа ус ажиллаж байгаа. Урьдчилаад ирсэн. Тэгээд хүүхэд мөөтүүд ингээд арын албыг аягуулсан хариуцж ирсэн. Манай найзууд болохоор төлөөлөл нь болохоор манай соёлоо одноо ирсэн. Тэгээд 99 сарнаа явуулсан байна. Маш их баярлалаа. Тэгээд ийм гоё бас бүгж авлаа. Яг ингээд нөгөө бас харж исэн дуртай бүгж авлаа. Тэгээд тааштай хайртай шүү. Холонтойгоо ярьсан хүүхдээ явуулсан. Идээр нь маш их хайртай. Үр тамд шүү. Хацсан бэлгээ өгч амжааг байна. Дөрөв тань цайгаа. А би уянгаас баг бэлгээ авсан. Вау. Хизээний бэлгсэн. Би зандаа чантай хамт байсан аа. Сүүлийн биеийн хүний хэд 3 хоног баг ингээ азаас ерөөс хаваар салаагүй л дээ. Хидээ заавал амьд. Би баг чи хайдар гаадгаар орж ирэх. Инээтэй юу вэ? Хизээ авсан бэ? Ямар яг нэг өөрийнхөө space өөрийгөө одоо хөгжүүлэлтэй ном унших гэдэг юм уу? Юм сонгох ч гэдэг юм уу? Яг тэрийг ингээд нэг утсан дээр чи ингээд Facebook 9 шидийн юмнууд яачаад болтгүй шүү дээ. Энэ бол яг тийм чамайг өөрийгөө хөгжүүлэх юм space байх болов. Ямар гоё юм. Ояа, өчтөр бэлгийг маань урьдчилаад явуулсан. Тэгээд тэр бэлгийг хараа надад бүр нандинаад урьдчилаад олон сарын өмнө хийсэн байсан тийм. Тэгээд тэр бэлгээ өгсөн. Бүрхээр одоо нандин маш урдуудан хурцсан. Үлээсэн бэлгээд явсан. Төрсөдрөөр нь яг төрсөдрөөр маань өгсөн. Яагаад тийм гоё хариуцлагатай юм гайхамшигтай найзыг явуулт юм бэ? Заримдаа би асуух юм бохнаас. Төрсөдөр дээр манаас өргөж хамт байдаг миний хайртай найз Отма тий Сарука, Саруул тэгээд Урнаа манай одын удаа дээр чицэн бүгдээрээ шилхэн таваа. Энэ жил төрсөн өдрийнхээ баяраар гоё 99 сарнаг найзуудаасаа авлаа. Өөр мөнхийн бэлэгдэл. За энэ удаад болохоор бид нар гэр бүлээрээ хүүхдүүд аваад тэрэлжид байрлах. Тэрэлж Mountain Lodge гэдэг юм гоё амралтын газар хүүхдүүдээ агаар сэлхэнд гаргаад өөртөө ч гэсэн эрүүл агаарт те найзуудынхаа хүүхдүүдтэй ийм гоё баярыг хийж өнгөрүүллээ. Тэгээд ер нь бол Улаанбаатар хотод утаа маш их байгаа учраас бид нар энэ удаа төрсөн өдрийн баярыг одоо ингэж тэмдэглэгээ шийдсэн. Тэгээд бид нартай хамтаагаараа одоо бид нар нохоо чаргаар ийм өргөн аялал бас хийх гэж байна. Тэгээд яг татны маань хэдэн найз надтай бас хамт явж байна. Ер нь бол энэ одоо амралтын газруудаас хамгийн дулаахан ингээ хэлчихэд бас буруудахгүй байхаа. Бусад газрууд нь уучлаарай. Гэхдээ үнэхээр гэр бүлээр ирэхэд маш гоё тавтахтай юм. Тэгээ ээж нараа та нар мөн бас энд ирж амраарай. Энэ удаад би бас та нартай тий тодорхой үеийн хөнгөлөлттэйгээр Тэрэлж Mountain Lodge амралтын газар амрах эрхийг бас өгмөр байна. Яг монгол хүний уур ухаан, монгол хүний тий одоо сэтгэл, монгол хүний хөдөлмөр 100% монгол одоо хөрөнгө оруулалттай ийм гоё амралтын газар гэдэг юм. Би эхрүүдэгээ тээж явахтаа иржсэн. Тэгээд энэ удаад болохоор ингээд гэр бүлтэйгээ ирж амраад байгаа. Тэгээд ойр ойрхон амарч байгаа гэдэг утгаараа үнэхээр сайхан мэдрэмжийг төрүүлж үйлчлэгээд сайтай юм. Хүмүүс нь ч яасан сайхан харьцаатай юм. Одоо хүмүүсээс хүсдэг юм чинь бол харилцаа хандлага шүү дээ. Тэр болгоныг илэрхийлж чадсан сайхан болгоно гэдэг юм. Би маш гоё амарч байгаа шүү. Танай хамт олон баярлалаа гэж бас хэлмээр байна. За тэгээ бүгдээрээ чарууныхаа аялалд явцгаая. Би 99 сарнагаа ороод амраалаа. Одоо мохоо олох гэж. Өн дээр зоо хүний хувьд чарга ийшээгээ шарах юм ийшээгээ дажсэн тохиол эсрэг залуу наач юм.
шарга ийшээгээ шараад ийшээгээ хазаагаасан тохиолдолд эсрэг дотроо нолж өгнө. Энэ яг цанаар уусалтай адилхан хаазаараа ингэж хөдлөн гэсэн. Тэр ингэж байна гэсэн. За хойно зогсож байгаа хүний хөл доромжон дээр гიშгээ яваа. Хэрвээ хөл доромжон дээр гიშгэж явахгүй бол нохоо уртын чарганаас 10-аас 10 метрийн заагаар болж байгаа. Гөө гээд хамгийн цагаар хэлээ шүү. За. За. 1 2 3 и. Go go. Тийм бол та нарын хинээч үгийг сонсохгүй. Оо, тийм үү. Let's go! Hop hop go go! Бид нар ингэж чадахгүй шүү дээ. Хэрвээ чаргатаараа хажиж шиг ойцсон тохиолдолд гараараа тулгаж орчихгүй. Гараа мөх. Тэгэхээр гар ямар байхстай уурлаа, томоотоо уцаараа ордоод болоод зураг аваад сууж иж болно. Оо за гоё юм тэгээ те зөвшөөрч энэ тий. За энэ сайхан нартай өдөр бид нэр чарганы аялалдаа гарах чинь төрсөн өдрийн одоо баяр болол цэвэр агаарт уушгаа одоо баярлалын хэмээх уриатаагаар эхэлж байна. Хаскийн нохоонуудтай тэгээд энэ чарганы аялал маань болохоор тодорхой бас дөрмийн дагуу явд юм байна. Сая бид нэр одоо дөрмөө сонслоо. Тэгээд гайгүй сайхан аялаад ирээсэй гэж залбирал явъя да. Hop hop hop, come on! Hop hop hop. Hop hop hop. Hop hop hop. Let's go. Hop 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 hop. Hop hop hop. Oh, let's go. Hop. Hop hop hop. Okay, hop hop hop. Hop hop hop, hop. Come on! Let's go!
ямар гоё юм би унтлаа. Гэр бүлтэйгээ найзуудтайгаа нохой чарганы аялалд явлаа. Хүүхдүүд гоё агаартай унтж байгаа. Тэгээд айгуу дулаахан гоё байна. Нохонууд маань ямар хантай. Дээрээс нь цаг агаар нь ямар гоё. Манай Монголд ирүүл агаар ийм сайхан те. Ихээрээ байхад Улаанбаатар хот маань яагаад ийм байна л гэсэн бодомжинд автчихна. Гэтэ утганы асуудлаас утгагүй сална гэдэгт бол итгэлтэй байна. Төрсөн өдрийн баяр сайхан болж шүү. Бидэнтэй хамтаараа. Тийнэ. Яах юм гоё юм хийж. Ахны хий. Ой нэ. Нэ. Тий хорлоо хорлоо. Нэ. Jerry. Уа нэ. Ирэхлээд байна штэ над чинь. Юу. Том. Наа чи том. Энэ Jerry. Манай гоё байсан. Айгуу ухаантай юм байна тий. Ой, нэм хөр юм. Оо чи бас ирэх юм уу? За ирэхлээ. Нааша. Би зогсож багшийг хараад. За. За түнийдээ яг ингэж шүү дээ. За. Ингээд. Эхлээд ингээд. Энэ хамгийн сүүлд нь ингээд дээ шүү. 1 2 3 4 5 6 1 2 3 5 6. That's the children's music. Yeah, come on. Alright, stop. Collaborate and listen. I sit back with my brain invention. Something got to hold me tightly. Flow like a heartbeat daily and nightly. Will it ever stop? Yo, I don't know. Turn off the lights and I'll glow. ертөнцийн 3 хөөрхний нэгтэй хамт байна. Бүр 2-ын 2 байна. Энэ хоёр маань дөнгөж төрөөд удааг байгаа. Амар хөргөн гоё. Өө ээж нь ирсэн. Ап. Өө энэ. Ийм хөөрхөн хоёр амтны тэрчээгээд. Ап. Өө би чамдаа өгнө. Ахгүй за. Их амтны сэтгэл шал өөр байгаа юм шүү. Тэрэнгүүдээс өөрөө харамлах сэтгэл байгаа аахгүй. Энэ болохоор одоо нөгөө яг нохоо чарганд явдаг хаскинууд маань байна. Тэ би энэ хоёр хөөрхөн амтнаа өөрлөн авч чийлээ. Ийм хөөрхөн хардаа. Лаг амгалан байгаа зү хөөрхөн байгаа цараа. Хөөрхөн үү?
ээж санаа зовоод яваад байна. За одоо бол 16 цаг 55 минут болж байна. Маш сайхан амралт боллоо. Гэртээ Монгол гэртээ ороод сайхан монгол сүтээ цагаа угаад төрсөн өдрийн баярт маань ирсэн найз нартайгаа гэр бүлийнхэнтэйгээ сайхан ярилцаа суулаа. Ойрын үед мэдрээгүй тийм сайхан амралт боллоо. Үнэхээр сайхан байна. Одоо үр зулгуунууд руугаа явъя. Эндээс 5-аас 10 минутын зайтай газартаагаар тэгээд үргэлжлээд арай ахад гоё юм болно. Явцгаая. Happy birthday to you. Happy birthday dear mommy. Happy birthday to you. Гүнжээ яач вэ? Гүнжээ дуусах юм уу? Дуусах гинэ. Баярлаа. Хүслээ гоё шивнээд солиот маань тэнгэрт хүслийг маань аваад явсан. Тэ сайхан байлаа. За ингээд бидэнтэй хамт байсан та нартай баярлалаа. Нэм гоё байгальд дээрээс нь 5 тухтай орчинд өдрийн баяр маш гоё яллаа. Хэрвээ хүний эд эрхтэн баярлна гэж байдаг бол өнөөдөр уушиг маань дотор эд эрхтнүүд маань маш их баярлсан баха. Бүр цэвэр агаартай их гоё байлаа. Та нарыгаа ч гэсэн бас энэ дээрж агаар тас гараад сайхан амраасаа гэдэг үднээсээ би бас гоё бэлэг бэлдээ гэж бодож байгаа. Тэгээ бэлгээ та нар маань дээр текстээс үзээрэй. Тэгээд төрсөн өдрийн баярыг маань хамт хуваалцсан бүх зүйлд маань зүрх сэтгэлээрээ, үг үйлдэлээрээ тий хамт байдаг ээж нартай, эмэгтэйчүүдтэй, охид бүсгүйчүүдтэй бүдээрэнд нь маш их баярлаа. Хайртай шүү гэж хэлмээр байна. Тэгээд төрсөн өдрийн мэндчлэгийг над руу маш олон одоо хүмүүс илгээсэн. Тэгээд бүдээрэнд нь хариу өгч чадаагүй боловч яг одоо би та нартай бүдээрэнд нь хариу өгöd чин сэтгэлийн талархлыг илэрхийлж байна. Маш их баярлаа. Бүгдээрээ баяртай.